Америкийг зориулж баруун Европыг байдлан дагуулсан Альберт Биди Балансын 50 ба аэробик иргэн оргил фитнес өвдөд заагдаг хамгийн гол хичээлийн төрөл. Хэрвээ та илүүдэлж ингээсээ хасч эрч хүчтэй гоёлог сайхан болох гэж байгаа бол тайбо аэробикээр идэвхтэй хичээлээрээ. За одоо манай багш нар тайбо аэробикийн үндсэн хил хэдэн асуудлаас танд заахаар бэлэн боллоо. За та бүгдээрээ дагаад хийгээрээ. 3, 2, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15, 16, 17, 18, 19, 20, 21, 22, 23, 24, 25, 26, 27, 28, 29, 30, 31, 32, 33, 34, 35, 36, 37, 38, 39, 40, 41, 42, 43, 44, 45, 46, 47, 48, 49, 50, 51, 52, 53, 54, 55, 56, 57, 58, 59, 60, 61, 62, 63, 64, 65, 66, 67, 68, 69, 70, 71, 72, 73, 74, 75, 76, 77, 78, 79, 80, 81, 82, 83, 84, 85, 86, 87, 88, 89, 90, 91, 92, 93, 94, 95, 96, 97, 98, 99, 100, 101, 102, 103, 104, 105, 106, 107, 108, 109, 110, 111, 112, 113, 114, 115, 116, 117, 118, 119, 120, 121, 122, 123, 124, 125, 126,
Баруун гараас явлаа. 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 Зүүн гараасаа 1 2 4 3 4 Сүүлийн 8 Маш сайн. За та дагаад хийгээрэй. Маш сайн байна даа шүүд. За энэ тай байр үхий бүхний цагийн багшид хийгээ та 1100 кг калорийг шатаж чаддаг. За хоёр дасгалын холбоод 3 2 1 Хараа дараас. Яарэ. Яваа та сүүлийн 8 8 7 6 5 4 3 2 1 барин дэш гшаад. За хоёр дэсэл холбоод ичээд удаанаар баруун гараасаа яалаа. 1 2 3 4 5 6. За яалаа. 3 1 2 3 4 5 6 7 8 8 8 7 6 5 4 3 2 Басна. Маш сайн. Барин дэш гшаад. Маш их эрчимтэй, маш гоё тасрал. За, гараа бариасуулаа. Баруун. Зүүн. Баруун. За, дагаад хийгээрэй. Явлаа. 1 2 Энэ тасралыг ингэ зүгээр л гараа ингэ дагаа юм шиг болоо. Таны хөвлийн бүх юм маш их ажиллаж байгаа. Хэрэв танд өөхийн давхар ихтэй бол, хөвлийн сэтгэлгээрээ өөхийн давхар ихтэй байгаа бол, гад их сайхан болъё гэж бодож байвал, яг энэ тасралыг дагаад хийгээрэй. Сүүлийн 8 8 7 6 5 4 3 2 болно. За саяын 4 дасгалаа. 2 2 8-ын цаан дасгал хийн. Явлаа. 1 5 2 3 4 5 6 7 Сүүлийн 8 8 7 6 5 4 3 2 Баруун гараас явлаа. 1 2 3 4 5 6 7 Сүүлийн 8 талдараа 5 4 3 2 Сүүнээсээ Хүү! Хап! Хап! 3 4 талдараа Хап! Маш сайн! Сүүлийн 8 8 7 6 5 4 3 2 1 2 1 2 3 4 5 6 7 Сүүлийн 8 8 7 6 5 4 3 холбоод явлаа. 1 2 3 4 5 6 7 Сүүлийн 8 Баруун нас 1 2 3 4 5 6 7 Сүүлийн 8 8 7 6 5 4 3 2 1 Хүү! Маш сайн байна даа шгшаад. Гайн сулаа авлаа. За бидний та бүгдээ сурлаар хөргөж байгаа Тайба Аэробик нь Америкийн ТВ-г байлдан дагуулж баруун Европыг дөргиосон маш эрчтэй, маш их энерги зарцуулдаг өөхийн давхрыг маш хурдан хугацаанд багасгаж бие гайлаг сайхан болгож өгдөг аэробикийн нэг тулааны төрлийн урсгал юм а. Та бүгдийг Тайба аэробикийг идэвхтэй хийн гэдэгт итгэж байна.